Дархан момын холбоо түвшиний түүхэн хөлөө бие. Дархан момын холбоо түвшин болоо хоёр ушуугаас үрэлжээ. Дархан ушууг болоод момын ушуу. Мөртөнөдөө Өвөр Монголын чорын ганч холболсон ушуу болно. Дархан ушуугийн ардан болоо халах ястдын үр ээжсэ. Момынган ушууны ардан болоо Хулунберос нүүдэлж ирсэн хорчинчүүдийн үр ээжис болно. Хоёр ушуу 1952 онд нөхдөд үргэлжлэн Улаанчабын чуулганаас хамаарчээ. 96 онд дахиад Богд хотоос ерөнхийлөн хамаарчээ. Дархан ушуугийн ардан болоо халахын зүүн гарын тушаатаны хараа дард болно. Үер засагчийн 10 дугаар он 1653 онд Чингис хааны 2 дугаар үеийн хийж Бонтор Тушаатан гомбүдээ зөрчил үүсээд одоо цогт өринчин Жамсуу зэрэг гурван хийж мэн илүү өрөх ардаан дагуулад Хөхотын орчмоор бол Манжин хаанд бол бууж өгчээ. Нодод Манжин хаанаас бол Бонторын сэн дураасан бууж өгсөн гавьяагийг бол бодлоглоод одоо Эб гол болоод Дархан голын орчмоор нутаг олгоод хушуу бээгулаад Бонторыг бол засах хушуу Дархан чинван өргөмжлөөд тус хушуу бол Дархан хушуу халах баруун гарын хушуу гэж нэрдэх болжээ. Өн хамгүлэнгийн 42-оос 45 он 1700 бөгөөд 2-оос 1700 бөгөөд 5 оны хооронд болоо Бат хаалгад болоо Бэрэн сүмий бол бээгүүлжээ. Мөн Моминган хушууны дээд нь бол Хав тасрын 13 дугаар үеийн аж Ордохой Боёнт ноёноос болоо Шар хятад гэдэг нөхүүтэй. Шар хятадаас бол гурван хүүтэй. Ахмад хүүгэн бол Доржи, хоёрдугаар хүүгэн бол Гүмүүн Баатара, гуравдугаар хүүгэн бол Сан Аржи хонгороо. Ахмад хүү Доржины чулан болоо Боёнт хаана. Боёнт хаан Доржигийн ахмад хөвөөг нь Чигэн бол Моминган хушууны дээд болно. Төмөрийн сэжиний 7 дугаар он нийтийн нанд холоолын 1633 онд Чигэн бол хараа дардаан дагуулад Манжид бол бууж өгчээ. Нгад дараа жилдэн бол Манжин их чирэгтэй хамт Мин улсыг бол дээрэн цохижээ. Төмөрийн сэжиний түрүүн он нийтийн нанд холоолын 1636 онд Чигэн бол Манжин өргөлсөн сэд Нийханы их чиргийг дагаад бол Солонгосын Умрат хөлсгийг бол дээрэн бээлжээ. Төмөрийн сэжиний 3 дугаар он нийтийн нанд холоолын 1638 онд болоо Чигэн болоо мөргөн чинван доргоны их чиргийг дагаад Мин улсын хилд бол ороод Бөөжингийн тэрод Шандунгийн Жинан фүгийг бол эзэлж авчээ. Мөн жилдэн бол Чигэн бол нас баржээ. Өн хамгүлгийн 3 дугаар он 1694 онд болоо Чигэний ахмад хүү Сөнгөгийн болоо Манжин хаанаас болоо засгийн түрүүн тээжин хөрөмийг бол олгожээ. Тус хушуу бол дөрвөн сомтой.